Залхуу уйл. Ногоон айд нэгэн уйл амьдардаг байжээ. Тэр уйл залхуугаас залхуу юмсанжээ. Жишээ нь л гэхэд энэ уйл нэг модноос нөгөө мод руу нисэхтэй хүртэл залхуурдаг байжээ. Нэгэн дулаахан өдөр уйл шинс модон дээр сууж байлаа. Тэгтэл түүн рүү алаг тоншуул нисэн ирээд мод тоншиж гарав. Уйл сэрж өнгөгдсөн далавчаан сэгсрэн үүргэлэнгүй дуугаар "Тоншуул, чи яагаад тожигнуулаад унтуулахгүй байна? Чи харахгүй байна уу?" гэж шар будааны үр шиг нүдэрээ гайхсан байдлаар уйлыг харж "Би хоолоо идэж байна" гэв. "Чамд өөр газар олдохгүй байна уу? Эндээс зайл" гэж уйл тоншуулд хэлэв. Цөмөл ажиллаж байхад ганц чийл унтаж байх юм. Ядаж үүрээ бариасай да гэд нисэн одов. Уйл таатайхан сууж байгаад унттал бас нэг чимээ сонслоо. Баруун нүдээ нээж харвал нэг шаазгай шинсэн дээр нисэн ирж яг чихэн дээр нь дуржигнаж гарав. Уйл шаазгай руу хашхирвал шаазгай айсан шинжгүй цовоо дуугаар "Чи яагаад дандаа унтаж байдаг юм бэ? Эргэн тойрноо хараач. Цөмөл өөрсдийнхөө ажлаар оролдож, зарим нь дэгдээхийгээ хооллож, зарим нь үүрэн барьж байна" гэд шаазгай уйлын хариу хэлхийг хүлээлгүй ойн сониныг цуглуулахаар цааш нисэв. Уйл дахиад л үүргэлтэл гэнэт түүний толгой дээр хэн нэг нь нисэж байгаа сонсогдов. Зүүн нүдээ нээж харвал жижиг задуул булзуухай улаангар модны унгарлыг үүрэндээ цуглуулж байлаа. Шувууд эргэн тойрон өөдөө сүргөө нисцгээж дэхврэг жингэнэн дэлэнч шунгинаж байлаа. Ингэж амьтан бүхэн ажиллаж байхад ганцаараа л унтаж байх нь уйлд ичгэвтер санагдсан тул маргаашнаас эхлэн үүрээ барихаар шийдлээ. Шөнө боллоо. Тэр шөнө их хүйтэн болов. Уйл чичрэн дагжиж далавчаараа биеэ гайгүй сайн хавчлаа. Задуул булзуухай үүрээ дулаалж байсныг бодоод тэр булзуухай ямар сайхан дулаахан унтаж байгаа бол тийм сайхан дулаахан унтах юмсан гэж бодогдлоо. Энэ хүйтэн шөнө нь бас барагдахгүй уртыг нь яана. Тэнгэрийн өвөө түмэн оддын хүйтэнд зэвхийрхийг харсаар нүд нь хүртэл даарч гин. Уйл үүр цайхыг шүнжин хүлээж дагжин чичирлээ. Тэгж тэгж арай гэж нар гарч ээж эхлэв. Уйл нарны дулаан элчинд тэнхэл алдран бүх гэгчээр унтчихлаа. Ингэж өдөр шөнө ээлжилсээр байвч уйлгай залхуудаа баригдан үүрч барьсангүй гинэ.